урлагийн эсрэг хууль заасны дагуу жил бүр албан тушаалтнууд 2-р сарын 15-ны дотор мэдүүлгээ гарган өгдөглээ. Авилахтай тэмцэх газраас жил бүр улс төрчид төрийн өндөр албан тушаалтнуудын хөрөнгө оруулагын мэдүүлгийг жил бүрийн эхний 2-р улиралд гарган мэдээлдэглээ. Өнгөрсөн жилийн хөрөнгө оруулагын мэдүүлэг 4 сард гарч албан тушаалтнууд тэр дундаа улсын хурлын гишүүд сайд нарын өрхийн орлого хэрхэн өссөн, хэрхэн үрдсэн талаар мэдээлэл олонний анхаарлыг татаж байсан билээ. Зарим нэг байрчгүй гэж мэдүүлж байсан гишүүдийн нэр дээр хид хідэн байр орон сууц гарч ирэх тохиолдол наад захын жишээ гэж хэлж байна. Харин 2015 оны төрийн өндөр албан тушаалтнуудын хөрөнгө оруулагын мэдүүлгийг авилахтай тэмцэх газраас өнөөдрийн хүртэл гаргаагүй байгаа юм а. Энэ талаар тодруулахад хуулийн хугацаа нь энэ оны эхний 2-р улиралда багтаана гэж байгаа нь 6-р сарын сүүлээр л хариу үйлчилсэн гарна гэсэн үг юм а. Харин үнийг нь олон нийт авилахтай тэмцэх газар сонгуульд өгсөн энэ үед мэдээллийг хавд тарж байна гэж хардахад хүрч байгаа юм а. Учир нь сонгуульд өгсөн энэ үед мэдээллийг гаргалаа гэхэд аливаа сөрөг пиар хийх мөн улс төрчид хэтэрхий хөрөнгөтэй тогтоогдвол эргээд сонгуулийн өмнө асуудал үүсч болцошгүй юм а. Сонгуулийн өмнөх нь гарахгүй байгаад бас учиртай гэж үзэхээс аргагүй юм. Өмнөх жилүүдэд улсын хурлын 76 гишүүдийн орон сууц мормол автомашин гээд хувьдаа эзэмшдэг бүгдээс нь харахад хідэн үеэрээ чирэглээ дуусахгүй хөрөнгө чинээ ихтэй бэлтээ бинчинтэй хүмүүс хэтэрхий олон байдг нь ажиглагдаж байсан гэж хэлж болно. Харин энэ жилийн хувь сонгуулийн өмнө хуулийн байгууллага аль болох эртхэн энэ асуудлыг гарган ирж тайлагнах ёстой байтал ийхүү хавдарч байгаагаас нь харуул ашиг сонирхлын зөрчил байгаа гэж харж болохоор байгаа юм а. Мөн авилахтай тэмцэх газрын дарга гамбуулд ажиллаа хүлээлэх хүсэлтэй ерөнхийлөгч тавьсны дага өнөөдөр энэ асуудлыг байнгын хороогоор хилэлцсэн. Харин зарим нэг намын зүгээс энэхүү албан тушаалтныг орлох хүнийг чуулганаар хилэлцэж байж сонгодог байх шинэ хуулийн төслийг гаргаж ирэхээр болсон тухай яриач сонсогдож эхэллээ. Уг нь бол Монгол улсын ерөнхийлөгч томлон 6 жилийн хугацаанд цолдох журамтай. Гэтэл улс төрчид гараа өргөж сонгодог болчихвол авилахтай тэмцэх газар зүгээр л нэг намын гар хөл болж хувирах нь тодорхой асуудал юм а. Өнөөдөр жиргэнд байгаа мэдээллээс авч үзэх юм бол арчилсан нам болоод Монгол ардын хувьсгал намынхан энэхүү хуулийн төслийг боловсруулж байгаа сурагтай. Тэгэхээр авилахтай тэмцэх газрын даргын томилгоо мөн албан тушаалтнуудын хөрөнгө оруулагын мэдүүлэг гээд авилахтай тэмцэх газрыг улс төрийн зорилгоор ашиглах далд санаархал альч нам эвсэл бүлэг хүчин улс төрчдөд байгаа нь тодорхой болж эхэллээ. Өдрийн тойлд уян мэдээлэл.